Зя манайхнаар юу вэ? Манчка гуучлаарай. Ажилд ороод тэгсэн чинь яг нэг өглөө ажилдаа яваад орой ажилласаа ирээд тэгээд унтаад буцаад өглөө ажилдаа явдаг гэдэг яг нэг тийм нэг хогийн хуваарт орчоод тэрнээсээ гарч чадахгүй тэгээд ялч өөрөө ирэхгүй ингээд ядраад тэгээд бичлэг хийндэ гэж бодоод өгөн комбек хийгээд айгуу тийм нэг гоё ирсэн бохгүй юу? Тэгсэн чинь яасан байх нь хийж чадаагүй. Одоо яг дөнгөж ингээд хийгээд байж их нь шүү дээ. За тэгээд манайх ямартайч намайг уучлаарай. Ямартайч цааш ч гэсэн ер нь бичлэгүүдээ яг энэ удаагийн шиг ингэж удаан бол удаахгүй бах. Гэхдээ дараагийн удаа ерөнхийдөө бол жоохон хол зайтай орж магадгүй шүү гэдгийг ямартайч хэлье. За тэгээд бичлэгэнд орцгоё. Энэ удаа дахиад л өөр ертөнцийн дахин төрдөг буюу Исекай аниме ярих нэ. Гэхдээ гол дүр нь өмнөх бичлэгүүдийн шиг орон дээр өгөхгүй. Харин машинтай хариулаад өөр ертөнцид очиж байгаа. За, нэг залуу байна. Шилтэй. Ер нь бол хаанаас нь ч харсан хинхэг гэж болохоор мэдээж тухайн төсөөллийг эвдэхгүйгээр угсардаг хуунцар роботны донтой отоогүй байж таардаг юм байна. Ямар сандал хоёр өрөө байранд амьдардаг гэж нэг өрөөнд бүтэн энэ угсардаг фигурээр нь дүүрчихсэн гэж юм чинь. Гэхдээ түүнд өөр нэг тал байдаг нь юу вэ гэвэл тэрээр гоц ухаантан программист юм л да. Ажил дээр нь програмын яаралтай дахин засварлах гарч ирээд ажлынх нь сандралдаад байж байхад мань хүн суугаад босоод ирэхдээ болгочихсон. Ажлынх нь гоц ухаантан гээд бүгд дуртай шагналцсан. Манай гол дүрч өөрийн дуртай шинээр гарсан роботын тоглоомуудаа дэлгүүрээсээ авчгаад харих замдаа машинд хариулчихж байгаа. За энэ хэсгийг сайн харах юм бол ууг нь ногоон гэрлэр гарч байгаа юм л да. Тэгсэн машин хурдтай ирэхээр нь ер нь бол иймэрхүү зам тээврийн дүрм зөрчдөг хөнгөө улсад амьдардаг хүн гайхаж гөлий зогсож байгаад л дайруулчихж байгаа гэж ойлгосон. Гэхдээ аргагүй отокон билий. Үгсэн байхдаа ч миний угсарсан, угсрах гэж байсан, ирээдүйд угсрах бүх роботууд яах юм бэ гэж бодсон гээд л бод. Ямартай зураглаж хийжээд 3 хүн сүүх тэргэнд суугаад явж байтал гинэт аврах том ялаа хидэгний ялагдахгүй юм даарад дотор нь сууж байсан өвгөн эгч хоёр нэгийг нь гөвчгöd эргээд хардал сүүх тэргийг идэж байна гиндэ. Дотор нь байсан хүүхэд газар дунаад яг идүүлэхийн даваан дээр минийхэр бол гундамал юм да. Гарч ирээд хоёр эсрэгний тулдаж арай гэж цааш нь харуулна. Тэр төрхийг нь харсан нөгөө хүүхдийн нүд гялалзаж гялтганаад бүр хөөрөөд орилоод дэвхцээд байж чадна. Яг зөв. Манай нөгөө гоц ухаантай отоко программист энд бяцхан хүүхэд буюу Эрнестэй болоод роботоор 9 жирийн амьтадтай тулдаг ертөнцид төрчихсөн байгаа юм. Тэгэд гундам хөлөглөхийн тулд шид болон элдний урлагт гарамгаа байх ёстой гэд хичээлэж эхэлнэ. Ууг нь бол энгийн хүүхэд залхаад, зүгтаад, хашраад явж байх юмн дээр манд хүн өөр ажрахгүй. Харин ч бүр гэрийнхнийгаа шалгааж өдөр шөнөгүй ном уншина. Шидийн томьёо нь программын хэлтэй адилхан байсан учраас сурахад бүр ч амар байсан гэж өөрөө хэлдэг. Бэлтгэл сургуулалт гисээр 3 жил өнгөрөвөө. Нэг өглөө бэлгэлээ хийгээд явж байтал хоёр танихгүй хүүхэд байшингийнхаа дээврээр зогтож гарч ирээд нэг нь унах төгөхөд очиж аварна. Авруулсан хоёр маань Эрнестэйгээр шид заалгая, чамшиг болмоор байна гэж шид заалгаад бүгд нөгөө гундам хөлөөлөгчдийг бэлтгэдэг сургуульд илсэн орж байгаа. Хичээлийн эхний өдрөө шууд л гундамын үндсэн бүтцийн хичээлийг үзмээр байвч тэр нь дунд ангид үзэх хичээл бөгөөд дөнгөж илсэж орсон түнд суур мэдлэг болон өндөр дутаж байна хэмээхэд эндээс нэгэн галзуу санаа төрсөн нь өөрөө өсөх биш өөртөө тааруулж гундам бүтээх гэсэн санаа байлаа. Яг тэр үед нэгэн дуарф сурагчийг 3 хүүхэд дээрлэхэж алхахыг нь авч гөөхөд манай 3 очиж авраад нөгөө дуарф хүүгийн гэрт очиж шин буушиг хэлбэртэй төхөөр хэлэх санаа гарган тэрийг хэр үр нөлөөтэй хичээл дээрээ өндөр зэрэглэлийн шид ашиглан батлахын сацуу өөрийнхөө мэдлэг болон ур чадварыг нотлон харуулж шууд л дунд ангийн хичээлд сууж эхэлдэг. За тэгээд ингэж явсаар 3 жил өнгөрч дунд болон ахлах ангийн хүүхдүүд ойд хээрийн бэлтгэлийгээр явж тухайн өдрийнхөө шөнө нь гинэт шидийн араад нь олноор тарж ирдэг. Мэдээж гундам хөлгөлсөн ахлах ангийнхны тулаанд орж дунд ангийнх нь хөсөг зугаад зүгтнэ. Гэхдээ хэрвээ тэгэл зүгчих юм бол өтгөртэй шүү дээ, тэ. Манай гол дүр Эрнестэй болон хоёр найз нь шидийн араадуудтай тулдаж байсан ахлах ангийнхан туслахаар хөсгөөсөө шууд л нисээд гарчихдаг. Араас нь гундам хөлгөлсөн сурагч нэрээд ерөнхийдөө бол гайгүй өнгөрдөг юм. Гэвч яг үнэндээ тухайн шидийн араат нь сүрэглэн дайрсан биш, илүү том, илүү аимшигтай. Бахимот гэгч өлөнж бийт яст мэлхий шиг шидийн араатнаас амь тэмцэн цогтож байх замд нь сурагчид тэгэлсэн гэж хэлэхэд буруудахгүй. Манай бахимот ч хил дээр ирэхэд мэдээж өндөр зэрэглэлийн шидийн араатны эсрэг гундам хөлгөлсөн хилийн цэргүүд ууг нь дайрдаг. Гэвч хэмжээг нь харалтаа. Гэхдээ хумсаас нь жижигхэн нөхдүүдийг бараг дороо нэг эргээд л арчаад ичгэн. Сурагчид зүгтаж явсан шидийн араатнуудыг гөвчгöd удаагүй байтал манай бахимот мэдээж ойрлоод дайраад гараад ирж байгаа шүү дээ. Бүгд л амт тэмцэн зүгтэн. Харин гундам хөлгөлсөн ахлах ангийнх нь сурагчдыг зүгтах хүртэл саатуулнаа гэдээ ярьж гарлаа да.
Тэгсэн л хоёр нөхөр л "Үгүй энийг би ч дийлчих юм бэ штий." Энд тэргээд хөөрч угаад нэг нь шорлог болчихвоо гэж. Тэрийг нь харсан нөгөөх нь буюу Дитрих гэгч нь мэдээж дүрмийн дагуу айж зугтана. Эрнест яг сүүх тэргэн суугаад зугтах гэтэл зугтаж буй Дитрихийг хараад араас нь хөөж очоод зугтсныг нь олж мэдэд юм бодохгүй Гундамыг нь булааж авахар буугаа чиглүүлээд бодчихдаг. За тийм амар хэрцгий уханч хаашаа юм бэ бас. Зүгээр л аянгийн шидээр стандаад суудлынх нарт хэвдүүлээд орхичихно. Гэхдээ мэдээж дээр дүрцэнчлэн удирдах гэхэд өндөр нөрөхгүй. Тэгэхээр нь гар удирдлагын шахуурга маягийн хоёр өмийг нь сууг татаад өөрийн буун хэлбэртэй тохиурыг залгаад үндсэн суур тохиргооноос бусад бүх тохиргоо болон хязгаарлагчийг нь авч хаяад хөдлөнө. Харах юм бол өдийг хүртэл харагдсан модон хөдөлгөөнөөс тис өөрөөр мангар их дураараа хөдөлж гүйж харгаад миний сэтгэл арай л гэж унгажна. Тэгээд л ахлах ангийнх нь хизүүдэж явахад манай Эрнест ирж бүр жинхэнэ утгаараа бахимодыг тойрон бүжиглэнэ. Тэр хөдөлгөөний уян хатан хурдан шаламгаа гэж жигтэй хийн жигтэйхэн. Өөрөө ч ёстой хөөрч баярлаад нүдэн гэлэлзаад догдолж инээд алдаад хөөрхөн. Яг тэр үед нь Дитрих сэрж ойрлоод хажуунаас нь бас хурган зөвлөгөө өгöd муугүй юм болно. Тэр үед хотоос нь торгон цэргийн салаа нэмэлт хүч болон ирж хажуу бүрнээс нь ганцхан бүлэт автал доошоо харж галаар түргэж байснаа босч ирээд хөөрхийн амьтдыг дэвсэлж байгааг нь харж тисээгүй Эрнести Сэмпайдаа удирдлага өгчөд Бахамотыг өөрийн зүгт дуудаж дайраад ирэхэд нь тулааны явцад нүдэнд нь зоосон илдээ атгаж аваад цахилгаан гүйлгэж тархийг нь бүрэн шараад алччихжээ. Тэгэж итгэмээргүй их хурд хүчээр хөдөлсөн Гундам нь дийлэлгүй эвдэрх нь ойлгомжтой. Ангийнх нь хүүхдүүд ч Дитрихийг үгчгсэн гэж бодож гашуул илэрхийлээ зогсож явахад нь Эрнест Сэмпайхаа тэрвэрэд гараад ирнэ. 12 настай хүүхэд 7 дугаар зэргийн мангасыг ганцаараа дийлсэн гэдгийг мэдсэн улсынх нь хаанч уулзах хэмээн түүнийг дууддаг. Бахамотыг дийлснийхэн төлөө шагнах юм гинэ. Юу хүсэж байгааг нь асуудал Эрнестийг Гундамын зүрх болох улсын нууц гэгддэг этер реакторыг хийх нууцыг мэдмээр байна гэдэг юм байна. Тэгэд зөвхөн өөртөө зориулсан Гундамыг хиймээр байгаа гэдгийг хэлж шалтгаан нь юу вэ гэтэл миний сонирхол гэх юм дээр. Тэрийг нь чинээж хүлээж аваад за юу ч чадгаа харуул. Тэгвэл хүслэгч нь биелүүлээ гэд явуулчихдаг. Ингээд л хэцүүхэн сонирхолтой юм болно доо. Түүний эвдчихсэн улаан Гундамыг сургууль дээр нь засах явцдаа хүний булчин шиг тасдаг гэдгийг нь мушаа хэлбэрт оруулж хүчийг нь нэмэгдүүлж нуруунд дээр нь тохиур барих хоёр гар нэмээд энэ ертөнцийн Гундамыг суурьаар нь өрсөд эхлэв шүү дээ. Үүн дээр нэмээд жижигрүүлсэн Iron Man-ы хувц шиг юмч хийгээд түүндээ сургуулаа бүхэлд нь оруулсан гэж байгаа. Олон удаагийн туршилтаар эцэст нь шин төрлийн дөрвөн гартай илүү хүчрхэг Гундам бэлэн болж туршилтын тулаанд орохч хит их мана зарцуулагддаг учраас туршилтын тулаанд тэнцээд л дуусна. Мананы багт хамжааг нь ихсгэх дээрээ төгс тохирсон шийдэл олж чадалгүй явж байтал дээд гүн болох Дикскард гэгчээр бүх шин төрлийн Гундамыг хөлөглөх хүмүүст нь өөрийн захирах хот руу дуудулав. Явах замдаа аврах том өттэй таарахч дагуулж аваа хүлэгт бааtruуд болон хүчин нэмэгдсэн шин төрлийн Гундам тэрэн дээр нь Эрнестийн нэмэгдээд төвхөн шиг дэлчихнэ. Бүх шин төрлүүдийг аваачж өгчгөөд сургууль руугаа буцахч дунд нь манай гол дор алгадаа. Яасан бэ гэсэн манай дээд гүн л тэнд нь тэр чигт аваад үлдчихсэн. Нэг л эвгүй уур амьсгалтай болоод явчихлаа та. Ямар ч Эрнестигээс шин төрлийн Гундамтай холбоотой бүх асуултуудаа асуугаад мань өвгөл энэ шин төрөлтэй холбоотой бүх эрх мэдлийг атгасан гэдгийг хэлээд өөрөө ханд илтгэх юм гинэ. Тэгсэн жил Эрнесттэй маань "Яа ашгүй дээ. Нэг зүйлээд автах хэрэг гарахгүй" гэж явдгийн. Өвгөн ч урлаад "Нэр хүнд шан харамжгаа чамд юу ч хэрэггүй юу? Хүн төрлөختний бүхэл бүтэн 300 жил хийж чадаагүй зүйлийг юу ч болоогүй мэд хийчихэд улсын нууцыг хүртэл мэдэх гэж чи яг юу цаанархаад байгаа юм бэ?" гэдэл тэгж чинь. Гэхдээ мэдээж хариулт нь ойлгомжтой шүү дээ. Ихэнд хэлсэжлэн сонирхолтой шүү дээ. Нэмээд хаанд одоо сайжруулсан байгааг биш, өөрийн бүтээчэд хамгийн шилдэг Гундамыг үзүүлэх юм гэнэ. Өвгөнч түүнийг хар буруу санаагүй хүлэн зөвшөөрөө сууж байтал нэгэнт цаашид бүтээгдэх бүх шин төрлийн Гундамын бүх эрх мэдэл өвгөнд байгаа учраас юу бүтээх гэж байгаагаа хэлэндэ гэд бүтэн ном гаргаж ирээд ёстой л хөөрхөн өвгөнийг залхаан цэрлүүлнэ гэдэг шиг шин санаагаар болж гарна. Мэдээж ирэхгүй утгаараа санаа зовгч яаж чадахгүй гацсан Эрнестигийн найзууд сургууль дээрээ шинчилсэн хуучин Гундамуудаас Дикскард дээр авчиж өгөх ёстой гэдгээс санан хүргэх далимдаа аваад ирхий л боллоо. Ямар ч тач улаан Гундамаа шинжил дуусчаад бүгд хүргэж өгөхөөр гарлаа. Тэр хооронд хэдэн нөхдүүд Эрнестигийн байгаа хотод нууцаар нэвтэрч чадхаараа олон шин төрлийн Гундамыг нь хулгайлаад үлдсэнийг нь устгачдаг юм байна. Мэдээж тус хотын турган цэргүүд өөрсдийн хуучин Гундамаар эсэргүүцэгч хүч болон хурдны ялгаанаас болж нэлээд хэцүүднэ. Гэвч хулгайчдын зорилго нь эвтгэн сүйтгэх бус шин төрлийн Гундамыг хулгаж зогтох байсан тул ямар ч тач хоёрыг аваад нэг хуучин загвартай нийтдээ 3 хүн амжилттай зогтдог. Гүүх явцдаа өдөр сургуулаасаа гарсан манай хэдтэй таарад үгийн зөрөөгөө дайрлаа та.
Нилээд ширүүн тулаан болох бөгөөд шин төрлийн нэг гундамыг нь ямар ч тач гаргүй болгоод яалтчгүй босс нь болохын улаан үстэй хүүхнийг зогтоолохоор нөгөө хоёр нь манай улаан цагаан гундамуудтай буюу Дитрих болон Эдгар нартай зууралдаад үлддэг юм байна. Тэрэн дээр нь хоёр ихэрч өөрсдийн жижиг өмсгөлөө өмсөд тусалнаа гэдгүүгэл явчихлаа. Эрнест яг цайзан дээр гарч байдлыг ажиглаж зогсдол өөрийнх нь жижиг өмсгөлийг атсан манай Dwarf ах хүү ирж таарад бөөн баяр. Шууд нисэж очиод өмсгөлөө өмсөд эхлээд хот дотор өмөд байсан хоёр нөхрийг ар араас нь юуж болоогүй мэд дуусгачих. Угаасаа сайжруулалт хийсэн хүн нь өөрөө юмх нь аргагүй үстэй. Харин зогтож явсан хоёрыг хөөж явсан Эдгар Бостон тулдахаар болж туслах нь араар нь тойрч очин Эдгарын бүхсийг ухах юм гинэ. Гэвч хоёр ихэр байгаа юм чинь амар тэгүүлэхгүй л дээ. Дайрдгийн даван дээр нь нөхрийн тал талаас нь сайтар дайрч аваад яаж иж угаад нуур руу унгаад тулдах аргагүй болгоод авлаа. Эдгар уг нь мундаг. Гэхдээ одоогор нас залуу туршлага нэмгэн нэмээд унсан гундам нь илт дорой байсан учраас яалтчгүй дийлдэн. Зогцсон дээрэмждэг Дитрих араас нь хөөх гэсэн ч гэнэт маш олон шидийн араатнууд замд нь тэгэлж торгон зэргийн салааны ахмад болон Эрнести хоёр ихэргээд бүгд тулалцаар үүр цайлгаж шин төрлийн гундамаа хөөж чадалгүй мөрийг нь алдчихдаг. Гисэн хэдийж хийсэн үеийн сайшаагдаж илүү батбүг хараа хяналтын дор улсынхаа гундамын хөгжлийг илүү өндөр даваачих үүрэг хаанаас аван манай хэд бүгд сургуулаа төгснөхийн дараа Эрнестигийн удирдах шинэ хүлэгт баатрын салаа болох мөнгөн галчуу гэсэн нэр дор явахар болдог. Тэгээд бас болоогүй. Гундамыг судлах улсын хөрөнгө оруулалттай байгууллага буюу лабораторид Эрнестигийн сайжруулсан хувилбарыг өгөөд тэнд нь байгаа нэг үгэн бас л эвгүй нэгэд түүхэнд нэрээ бие мөнгөлний энтергээд бас уран галзуурч уур үргэнэ. Эрнестигийн салаанд олон тооны хуучин гундам мөгс тэрийг нь сайжруулад 10 сарын дараа лаборатори болон мөнгөн галчуу хоорондоо өөрсдийн шилдэг бүтээлээр туршлын тулаан хийх юм гэнэ. Манай хэд ч хөөрхөн хөөрөд ханцуугаа шугаад ажилдаа орондоо. Эрнести хэд хэдэн тэрлэг төлгөөрөөр туршилт хийж нэмээд бүх гундамаа төлгөртэй болгочих юм. Энэ нь дахиж хулгайд алдахгүй байх үүднээс ч их хэрэгтэй гэдэг л дээ. Нэмээд хоёр хүн удирдах зориулалтаа гундам шинээр бүтээгээд тэрийг нь их рүү төлөвлөхөр болоод ямар ч тач нөгөө тулааны өдөр нь ирэв. Лабораторийн зүгээс сүртэй шинэлэг юм байхгүй. Үндсэн сайжруулалт дээр суйрлан ашиглахад илүү хялбар, үр нөлөөтэй, тогтвортой болгож өөрчилсөн төдий л байлаа. Үүний хариуд мөнгөн галчуу яасан гэж бодож байна. Хөсөгч ирсэн центавр гараад ирдэг юм да. Бүр жинхэнэ утгаараа центавр. Ямар ч тач хоёр тал хаантай мэдчил тулааны бэлэн байдлаарч тулаан эхлэв. Түүнтэй зэрэгсэд манай центавр урд дахин гарч араас нь Эрнестийн нисэж гарч ирээд ямар ч тач нэгийг нь тулаанаас гаргана. Харин Дитрих Эдгар хоёрын хамтран тулалдаж тулааныг өөрсдийн дал давуутай эхлүүлж байгаа юм. Гэхдээ тулаан сунжих тусам мөнгөн галчууны гишүүдийн туршлагагүй дэвшилттэйч манааны зарцуул ихтэй технологи нь туршлагатай дайчид дээр нэмэгдэн лабораторийн удирдахад илүү хялбар, доктортой технологид даруулж эхэлдэг. Тэр үед манаага нөхсөн Эрнести дахин нэг удаа дайрч хаана манаанд тусаж, тэнцэж, хааны сэтгэл ханаж тулаан өндөрлөж байгаа юм. Яг энэ үед дугуугаа олно гэдэг шиг лабораторийн өвгөн манай Эрнести шиг гундамын дондон байж таарад хин хинээ нэгнийхээ бүтээл технологиг асууж нүдэн гэлтгнаад амьдралын хүсэл эрмэлзлээ дахин олсон мэт гарцсан тунгалаг болоод ирнэ. Тус тулаанаас 2 сарын дараа Эрнестед тэргэд маань төгсөж мөнгөн галчуу маань шинээр өөрсдийн хувийн баазтай болох тэр үед хаан нь суудлаа хүүдээ өгн тэтгэвртэй гарч Эрнестегээс нийгэм гуйх нь юу вэ гэвэл өөрийн ачхөө болон өөртөө тохирсон гундам хилэгмар байд гэх юм. Тэрийг нь ч Эрнестед баяртайгаар хүлэн авч нэг үлрэлийн дараа тэдэнд алтлаг болон мөнгөлөг 2 гундам авчирч өгнө. Гэвч өвөө хүү хоёр хоёулаа алтлаг өнгөтэйг нь хүсэж түүнийхээ төлөө тулдахаар боллоо. Гэхдээ нэг юм би гайхаад байгаа. Яагаад энэ анимен дээр гардаг өвгчүүд юм хүчтэй байдаг юм бэ? Гэхдээ өвөө нь ач хүүтэйгээ тулалдаж үйж хүүгээ барыг хумихнэ. Гэхдээ бэлтгэлийн зэвсэг биш байсан бол ханхууч өөрөө үгчсэн байгаснаа мэдэж байгаа ч уулыг цас эриг нас гэдэг шиг эцэст нь ач хүүтэй ялагдаж алтлаг өнгөдөг хүүтэй өгдөг. Гэвч яг үнэндээ харагдах байдлаас босод бүх юм нь адилхан учраас ямар ч ялгаа гарахгүй. Одоо удаан хугацааны дараах Эрнестигийн гоц ухаантан программист гэдгийг хэдүүлээ дахин нэг удаа санахаар үйл явдал болох нь. Яасан бэ гэвэл нөгөө гундамын зөрөгч буюу Этер реактор гэдээ яриад байгаа шүү дээ. Улсын нөөц бүгд Эрнестигийн яаж гэдгийг нь мэдмээр байна гэж их хэсэгт гарснаа да. Тэрийг нь үйлдвэрлэдэг Альфейм гэгч газар асар олон шавжин төрлийн мангасын дарилтад өртгөр болоод ууг нь лаборатори болон мөнгөн галчин өнөө толооны үеэр лабораторийг төлөөлсөн дайчид тэнтгэхийг хамгаалдаг бөгөөд үгсэн ч хамгаална гэд байлдааны бэлэн байдал зогсож байгаа. Тэр хамгаалтанд туслуулахаар хуучин хаан маань Эрнестигийн салаанаас тусламж гуйх бөгөөд яг алуултгийн давгаан дээр мөнгөн галчуу авралын элч болон орж ирнэ. Нөгөө хоёр хүн удирдаг центавр хэлбэртэй гундамыг санаж байна уу? Тэр их чинь нэг хүн удирдаг болгож өөрчлөөд баахан чиргүүлж ирсэн центаврууд ирээд л зогслоо шүү. Тэгсэн Дитрих Эдгар хоёрын гундамыг улам боловсронгуй болгочихсон. Хелви гэдэг нөхөн центавруудын салааг удирддаг болчихсон өстө бужигнуулж байна. Гү дээр нэмээд ханхүү өмнөх хаан хоёр ирээд Эрнестиг хатныг нь дийлчгэд ирээ гэд ихрүүдийн хамт явуулдаг.
Тэгсэн нөгөө хатанд анимений ихэнд гарсан Бехемоттой адил 7 дугаар зэргийн аратан байх бөгөөд бас л аврах том биетэй юм байж таарна. Мөн л Бехемотын үетэй адил хөл рүүн дарж үзэгч ахиц гарахгүй байхаар нь хөвлийн хэсэргүүн дарж хүүдий шиг юмыг нь унагсан чинь нөгөөх нь уурлаад дайрчихна. Эхрүүдийг зүгтаалагчгаад Эрнестийн чиргүүл дотор байсан буугаараа хөлийг нь тастаж хаяад чиргүүлийнхаа элдэг уцаар ороож туханд нь зоож угаад мөн л адил тархийг нь шараад алччихж байгаа. Ууг нь энэ ертөнцийн дээд зэрэглэн шидэ аратнууд юм байгаа юм штэ. Даанч манай хүнд одоо бүр амтагдгааж байж дээ зайлвал. Ийхүү Бехемот нэмээд хатан хуйгт гихч 2 дээд зэрэглэн шидэ аратныг дэлж нэмээд маш олон шин төрлийн гундаан бүтээж Альфхемийг хамгаалсан учраас Эрнестид этер реактор хэрхэн хийгддэг талаарх мэдлэгийг олгохоор болж Альфхем руу дагуулan орно. Нэмж хэлэхэд лабораторийн захирал болох энэ хүн Альфхемийн элчин сайд байсан юм байл л дээ. За тэгээд ямар ч этер реактор нууцыг олж мэдхийн тулд Альфуудын удирдагчтай уулзсан зөвшөөрөл авч нууцыг нь сурах хүртлээр тэндээ үлдэхэр болж байгаа юм. Гэвч өдийг хүртэл нууцыг нь тогтоож авч сурсан хүн ганц байхгүй нэр бүрэн суралцахад нас нь хүрэхгүй л гэж байна. Гэхдээ юуны тулд гоц ухаан том билээ дээ. 3 сарын дотор бүх нууцыг нь сурч олж мэдээд Альфууд нь хүртэл гайхширч байна гин шүү. Ийхүү гундамын талаарх бүх мэдлэгийг олж авсан Эрнести өөрийн дэлсэн Бехемот болон хатан хуйгтын зүрхээр аврахтан метр реактор хийж тэрийгэ өөрийн хувийн гомдонд суйрлуулдаг. Ийм сайхан зэр зэвсэгтэй аниме дайнгу байна гэж юу байх вэ? Хангалттай сайхан хөгжүүлж явлаа штэ. Одоо нэг дайтах цаг болсон бахаа гэд бодоод байж байтал үнэхэр л дайн болчлоо шүү. Тэгсэн энэ яадагтаа юунаас үүсчих вэ гэсэн дөнгөж нөгөө хөгжүүлэлт хийж эхэлж байгаад нэг ганц ширхэг гундаам улаа өстөв хүн нэг алдснаа та. Тэрний улс нь тэр хуссан нэгийг тултлан судлаад олноор нүүлдвэрлээд дайн эхлүүлсэн. Ядж ятл нөгөөх нь Эрнестигийн улсаас баруун тийш уулд аваад байдаг төв байдаг юм байна. Тэнд Европ шиг жижиг улсуудын нийтлэг бут цохоод яг дэлхийн 2 дугаар дайны үеийн Герман шиг эзлэн төрөмгийлж өстэй алж байна. Тэгээд яг манай германчууд тухайн твийнхээ сүүлийн улсыг эзлэн төрөмгийлэхдээ нэг хачирхалтай зүйл харагдсан онгоц гараад ирдэг юм байна. Түр зогсоход нь бүх хүчээ нөгөө зогсоосон хамгаалалт руу явуулсан чинь онгоцтой хүмүүс чинь нисч орж ирээдгүй нийслэл нь компу эргээд эхэлчихвэл яах вэ? Ууган зайлвал хаана нь халт тулаан энтергээд хөөрхий цаг хоожиж амаараа ганц өхнөө зүгтаалгасан ч аль дээр бүх газар нутгийг эзлэгчихсэн бариад авчлгүй л яах вэ энэ ч тийм биз дээ. Гэхдээ нэмээд энэ нэг шар устай хүн бүр үнэн тийрж өгмөр заяа. Угаасаа явандаа харагдана. Би бүр үдчих та хамаг хараалаа хэлсэн гээд л өөрийгөө гунигтай дүүлсийн гол дүргээд итгэцэн бүр ёо болдог бол бүр алаад булчмаар. Эзлэгцэн улс нь манай ханхуугийн суралцаж байгаад ирсэн улс юм байна лээ. Тэгээд ханхуу болон мөнгөн галчуу байдлыг тагнахаар ирж өөрсдөө 8-д хэмээн хилийн зурус дээр очиод хартал мэдээж Германы туг байлгүй л яах вэ? Нөгөө хэдэн ч Центаврыг нь харж чад дайрахаар болдог. Ханхуу гарч үүдийг нь ганц нэргэж хайлуулад Эрнестийг гараад шинэ гундамынхаа хүчийг үзүүлж айлын 5 гундам мөксдөл нүд төрөмгцөд дуусгачих жбайгаа юм. Сүүлд нь манай Германы цэргүүдийнүүд авраг адуу хөлгөсөн чөтгөрийн багтаа нэг биднийг агнаж байна гэж хүртэл цуурхаж айдас хүүдээс мэдрүүлсэн л гэж байна. Манай хэдэн гол зорилго нөгөө баригдсан гүнжийг аврах юм байна. Гэсэн ч германчууд зүгээр сулгүйгээр Эрнестийн хэдийг хайж явсаар эцэст нь нэг таарна. Гэхдээ Эрнести шиг хөвшмөл ойлголтод баригддаггүй удирдагчтай нөхдүүд одоо болсонх нь онгоц хараад байх нь юу л бол. Гэсэн чинь нэг сонирхолтой юм байсан нь Дитрих өөрийн гундаандаа бас тэрлээ хөдөлгүүр хийцэн. Гэхдээ тэр нь Эрнестигийн шиг тэнгэрээр нисэхэд хангалттай биш ч газартай ойрхон нисэхэд тохиромжтой болчихсон. Хөдөлгөөн нь бас л өөр төвшөнд хүрсэн байсныг хараад баярлах шиг. Ямар ч тач дайсны удирдагч гэж болох баахан сэлбэтэй нөхөртэй ханман алцлаа да. Ер нь бол манай хэд давуугаа авч эхэлсэн нөгөө улаан өстө үхэн л утаа төгшиг тавиад аваад зүгтчихнэ. Үн тэгж хагаад ер нь их гайвалсаар авгаал л та. Гэхдээ энэ нөхрийн ачаар аниме сонирхолтой болж байгаа учраас яах хоол юм ярихгүй хөнгөрий. Тэгэд манай хэд нөгөө гүнжин баригдсан байгаа улсынхаа нийслэл рүү салж орж нэвтрээд 4 цамхаг руу нэг дор дайраад орно. Эрнести болон ханхуу хоёр яваад ороход гүнжийг авч зогцсон улаан үстэй ихч охин хоёр байж тараад ёстой уухаантай шууд хамт яваад өгч байгаа. Гэтэл манай ихрийн эрэгтэй нөгөө гүнжийг аврахаар болоод за явъя гэдгсэн. Би аврагдах хүн зэнгүй. Ингэж байхаар чи амиа бодоод яв. Энтергээд ёо би вэсэн бол зүгээр аль дээр зохиж унгаад чирээд гараа явцсан байгаа гэж боддоо. Гэхдээ та нар төсөөлөлтөө. За ингээд дайраад орцсныг цэргүүд нь мэдсэн байгаа заяа. Тэгэд хизээ мүдгүү дайрч орж ирэх гээд байхад бүр гай болоод бүр нэг хухай. Тэгээд яг манай ихрийн эрэхтэй жүжигийг нь дагахаар болоод ховцнаасаа бууж ирээд гарыг нь өнсөж хүлэгт баатар нь болгоо андгаалж үж гарч ирж байгаа шүү дээ. За тэгээд ямар ч тач амжилттай аваад зугтаж байгаа юм. Мэдээж дөрмийн дагуу дайснууд онгоцоо өлөглөөд араас нь хөөж ирнэ. Эцэст нэгэн гүйцэд хідэн гундаан болгох гэж багт нь Эрнести очиж дайрч дуусгаад энд анх удаа өөрсдийнхөөрөө тэнгэрийг эзэгсэн хоёр сууд ухаантай уулзаж байгаа юм.
Эрнестийг нөгөө алдар сууд чөтгөрийг харж бараг үхэх шахсан нөхдүүд чинь буцаад манай хэд ч яг эзлэгцэн улсынхын үлдэглэх юм уу да. Бага газарт нэрээ төлөвлөгөө боловсруулж эхэлнэ. Хуучин загварын гундамаар Германы эсрэг үзэж чадахгүй учраас мэдээж тухайн нөхдүүдийн гундамыг нь сайжруулна. Сайжирсан юм чинь тайтах нь мэдээж шүү дээ. Гэхдээ нөхдүүд ардаа 2 биш 4 гартай нийт 6 төхөөрөөр галлаж эхлээд манай Германыхан шээс алдаа зогтож гарна да. Гэхдээ одоо нэг том асуудал байгаа нь хаангүй улс гэж байж болохгүй л үлгөө. Тэгэхээр манай нөгөө гуниг төлөлийн гол дур болох гүнж хатан хаан болох шаардлагатай болгоч байгаа байдлыг сайн харсан мэт тий. Тэгээд ууг нь ханхүүгээс улаан үстэй ихч учир зүг нь олоо гэд гуйдагч бүгд угаасаа ийм ашигтай ажлыг мэддэг учраас гэж худлаа ярихгүй л тий. Зүгээр л манай ихний эрэгтэйгүй чийд найч нь болно гэвс тий. Одоо гүнжийнхээ учрыг явж оолч тий гэд тулгачдаг. Өөр хэдөө зайлвал. Тэгээд яг учрыг нь олдгоо л доо. Дагуулж гарч олон ч юм үзүүлэн дээ. Гундамын дарахны газар хот гих мэд. Тэгсэн чинь нөгөө нэг нүдтэй улаан үстэй авгаа байна. Анх гундам улгаалдаг. Тэр нөхөрд язууртан цол олгоно. Гүнжийг амьд өгсөн амгүй авид иргэд хөдөллөө. Нөгөө л нэг нууцаар дайрдагаараа дайрж гүнжийг алах гэж оролдож фейлдээд нэмж гундамыг нь хусах гэсэн чинь аль дээр эрдэлхүүртэй болгочихсон. Юу гэдэл зүгээр өгөхөд бүтэн фейл. Нэмээд манай нөгөө хүүхэн Эдгард алуулчихна. Ямар ч тач гүнжигээ байршлаг мэдээд авчихсан германчууд илт давуу хүчээр амархан эзэглэснэ гэж ичгээд дайрах нь хууль. Яг сайхан хотын дээр баахан онгоц газараар баахан гундам мөрөд байж байтал гинт тэнгэртэн салид буудаад араас нь учир зүггүй олон чад нисж ирстэл нисэх онгоцуудыг нь захаас нь унгаад байна гин шүү. Тэгэхээр нь газраар нь дайр гээд тэгсэн манай галчууны хэдээр ахлуулсан салаа нь хөнгөн газартаа тэгшилчин дээ. Гэхдээ зайлвал ханхуугаа аваа зүхтаг гэтэл Эрнестээ олж харчаад юу л гээл зүхталах вэ? Хөлөг дээр нь гарахад Германы 2 дугаар анх өөрийнхөө хэрээр эсрэг үзэгч та нар надаар хэлэлтгүй миний дараагүйг мэдчихэж байгаа үү дээ. Эрнестед юу гэж юм болох вэ? Тэгээд ялагдаад ирэхээрээ хөөх юм нь худалдаж авах гэж хичээгээд манай талд орвол одоо байгаа бүх эрх мэдэл болон бүх өмжилж байгаа зүйлсийг чинь хоёр нугалж өгье гэдэг юм байна. Энэ үед бид Эрнестийг ямар амар эрх мэдлээ гэдгийг олж мэднэ. Гундамтай холбоотой бүх загварчлал, өөрчлөлт, сайжруулалт болон гадагш гаргах эрх, бүх цэргийн удирдах эрх, нөхцөл байдлаас хамаарч дайны талбарт хаанаас ч дээгүүр эрх мэдэлтэй гэдэг юм байна. Тэгсэн л ханхуу нь галзуу руу гэлт өөрийнхөө хөлийг нэвт буудаад хамт үхээд өгөхөд цэргүүдэн золиосыг нь хоосон өнгөрөхгүйгээд боломжийг ашиглаж амгарваа гэж. Нөгөө ханхуу нь бүх цэргийн командлагч байж тараад бараг газрын хөрстөөгөө тэгшэргээ алдсан Германыхан бүр ухраад манай хэд энэ яршигтай гүнжийн улс болох Гүшэперкан өөрсдөө нэг том хотыг эргүүлэн авч дахин шинээр байгуулагдаж байгаагаа зарлаад нэг мөсөн дайтахаар болно. Нэмээд сөөрсөн болон олж авсан хэд хэдэн хөлгийг задлж үзээд яаж агаарт нисдэг болон хэрхэн ажилдгийг нь мэдээд авчихж байгаа юм. Ямар ч тач асар хурдтайгаар алдсан газар нутаг хот сойронгуудаа эзлээд явж байхад Эрнестед Дитрих хоёрын эзэлсэн цайзын тэнгэрт нэгэн хачин марагдах нь юу вэ гэтэл луу байдаг юм байна. Энгийн луу биш, электрон луу шүү. Гал малаар түргэтээс алнаа. Газар дээр Дитрих нөгөө баахан элдтэй нөхөртөө тэнгэрт Эрнестийн нөгөө луутай хэсэг тултна. Яалтчгүй луу юм гэсэндээ ойрын тулаанд ч бас сүүл сарв гээд муугүй юм байна. Газарт байсан тулаан арай гэж Дидрихийн алтаар дусаж тэнгэрийн тулаан нэг л явцгүй болж эхэлнэ. Гэхдээ лууны хид хидэн манай их усрыг үгүй гэхэд манай луу утаад хөшиг татаад цухтаад өгдөг. Гэхдээ тэр нь энгийн нэг утаа биш янз бүрийн хүнд металл холилдсон юм байж тараад агаарт би манаатай хамт хөдөлгүүрт нь орохоор дээр нь байдаг эртний бичээсийг нь арилгаж үйл ажиллагааг нь тоглолтуулдаг болж таарч байгаа. Газарт урсан Эрнестийг одоо л алах боломж нь доо гэдээ харагч хариу дайраад 2 удаагийн дарилтыг нь няцааж орхиж байгаа юм. Манай германчуудын лууны манааны хэмжээнд буураад аргагүй ихэн духарч тэнцээд дуусаж байгаа юм да. Германчууд маш хурдтай сэргэлт аваад буцаад цайзуудыг нь эзэлж эхлэхэд манай хэд ч дайрах уу, хамгаалах уу, яах уу гэд байж байхад энэ хүнж аваа хүн шиг юм дуурсан юу вэ гэсэн бүгд хамт дайраад нийслэлээ эзэлж авъя. Би ард үлдэхгүй гэдэг юм байна. Гүн аваад байгаа л гэж бодож суулаа. Тэгээд яг нийслэлийн урд ирчгээд дайтаж гарахад Эрнестийн энэ ертөнцийн гол зүйл робот чигээр нь байлихын тулд хөлөг онгоц болон том зэвсгүүдийг үүсгэх магадлалыг үгүй гинэ гэж авдгийг. Гэхдээ энэ дайнд орсон шалтгаан нь туслах биш зүгээр л оршлонг роботтой зуралдуулсаар байх байдаг наацсан хөөе. Хитэ гоёо. Өөрийн үзэл бодолтой үнэж явах нь чухал шүү. Газрын тулаан дүрмийн дагуу Эдгар хүнд бэрдсэн ч ялалтаар дуусаж тэнгэрийн тулаанч мөн адил Эрнестийг дайрсаар байгаад бараг ялах төхөн. Тэгтэл амьд үлдсэн командлагч нь нөгөө луугаараа шууд хатныг нь мөргөнгээд байдаг хурдаараа давхидах юм байна. Тэгсэн энэ нэг эргүү гүнжин дандаа ингэж гайвуулсан заяа. Гэхдээ зүгчгэл болох юм дээр хатан хаан тайсандаа нуруугаа харуулахгүй гэж суугаад байвал яг уу. Гэхдээ бүр аль дээр ялцсан тулаан штэ. Гэхдээ ядаад байрнаас нь жоохон баруун юм зүүн тийш хөдөлчихэд яах вэ тийм штэ. Тэгсэн бүр зүгээр гараа хөмхаад бүр ууралсан жоох үхчих бүр сууж дээр арай. Гэхдээ л аниме юмхон амьдрал л та. Эрнестийн стол нөгөө аврах том хоёр хөдөлгүүрийнхаа хүчийг гаргах шиг болж лууг нь түрээд ихрийн өрөөсөн хөлгөөсөө гарч ирэн удирдах байгаа нөхрийг нь дэлбэлж хаяжгаад германчууд бүрэн ялагдал хүлээгээд Күшэперка савнгийн дүүрэн гол дүр болсон хатан хаантайгаа насыг барахаар болдго юм да өөрхий.
Ингээд ерөнхий дайнан дуусаж манай мөнгөн галт шувууны ихэд гэртээ хараад өөрсдийн гэсэн хувийн лабораторитой болоод энэ дайнаас улбаатаагаар хүмүүс нисэх онгоцыг агаарын тээврийн журмаар ашигладаг болж тус аниме дуусч байгаа юм. За тэгээд үзсэнд баярлалаа. Сороо байла. Манайхан лайк болон subscribe товчоо дараарай. За тэгээд удаа үлээл гэсэн бол уучлаарай. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баярлалаа.